ногоон талд цэнхэр өнгөөр тодорсон хөдгөр би аялна. Одод хотгоноор ажлан оройд нэг гарна. Солонгийн долоон гүрээ дүүлэнхэн би зугаална. Хүүхэд бидний өргөөгөр найрамдал сайн байна уу? Таван твийн балчир үрсийг талын Монголд уран зааж хүүхдийн гүрэнд улсын хаан нэгэн хүндтэй иргэн болгодоо. Насан балчир найрсаг хүүхдүүд та нартаа надан тоглох ухаан зааж аз жаргалын түлхүүр атхуулахдаа аав ээжгэн баярлалаа. Хөрч байсан цэнгэх хүүхдүүд та нартаа хөгжих ирээдүйг нь зааж багын нандин үерхлийг дээдэж баяр баясгалыг бэлгэлдээ. Бид хүүхдийн итгэлтэй найзуу биелээ. Бид тэдний чин зүрхний дотны андууд. Бид залуу насаар ангойсон, бид найрамдлын багш нар билээ. Бид бүгдээрээ хамтдаа. Хүчин ой хөхрөн уярсан хөхөө шуугууд хөөрхөн донгоцсон гоёмсог цэцгүүд алаглан урагсан орхийн уусан мяралцан урсан цуслан юутай сайхан бэ, зугаалахад ямар таатай вэ, цуслан юутай сайхан бэ, зугаалахад ямар таатай вэ. Усан чумбах гүйхэн цөрөмтэй уралдаж гүйхэн уужим талбайтай савлаж дүүлэх савлуур дүүжинтэй сайхан уучраа.